Монгол радио нэслэл хотод маань олон нийтийн тарифаар бодогдох болно. За тэгэхээр энэ цагт бид алс холын Швейцар улсад суугаа. Харин хүч багдсан хүндэтгэлийг үргэхээр утас руу дуудлага хийж байна. Бано? А баяр самэно. Минч махч юу? Тийм бэ. За таны сах өдрийн мэндийг хүргье. Ажил амьдралын тавтай сайн байна уу? Аа сах уу? Ачаагаа. За би таны төрлөг их орон болох Монгол улс нийслэл Улаанбаатар хот Их Монгол FM 99.7 гээд FM радиогоос холбогдож байна. Оо. Аа замаг их хайрнац хийсэн. Цаа. За тэгэхээр өнөөдөр бол таны хорвоод мэдлсэн баярт өдөр танд тохиож байгаа байна. Тэгэхээр манай радиогоор дамжуулаад алс холын Швейцар улсад суугаа хамгаас хайртай дүү Минжмада төрсэн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэж хоймөрт гэрэлтэх бурхтаа баярлуулж хайр дүрэн орчлонд аз жаргал сайн сахныг соёололж гэгэн амьдралд хүрэлцэн ирсэн хамгаас үнэтэй хамгаас сайхан сэтгэлийн минь хайрын эзэн хонгорхон дүү чамдаа хүсэл мөрөөдөл аз жаргалыг ертөнцид оруулахар нартад мэдлсэн баярт өдрийн мэндийг хүргэе. Хос эрдний багныг алдал зүгцэн ирэх 20 хэд таамрын амьдралд нь ирсэн олз хоолоо зангируулж өрсөн бүүийн дууны хөг хоймөр цавилсан бурхтаас алд үрч нүсэн савн хайртай дүү чамдаан төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ажил үйлс намжилт таар дүүрэн амьдрал нь үргэлж аз жаргалаар билхэж байг. Чамда хайртай шүүгээд ихч янжмаа болоод аав намжилт оржуулан ах дүү нараас нь зориулж байгаа ая дүүний бэлгийг хүргэхээр бид энхүү тантай холбогдож байна. Болон болон таны сонсож байна. Монгол цагаа бүх ах дүү нараа аа их ч дүү нартаа бүгд маш их баярлаж тасаж байгаа ах гэж бодож байна. Ингээд хайртай ихчээс нь ааваас нь болоод ах дүү нараас нь тань зориулан дууч найдан дөрчи уран бүтээл хайраар зөөлрдөг хорвоо дуугар таны баярын өдрийг тань хөглөж байгаа бол харин үргэлжлэх уран бүтээлийг хайртай дүүгийн маань хамгаас хайртай охин өрийн маань хамгийн их таалан сонсох дуртай дууг дамжуулаад өгөөрэй гэж хүссэн байна. Ямар дуу сонсох вэ та? Аа байшамаш байша. Тэгтийн дэх чинь аа. Өнөөдөр яг өнөөдөр яг яа гэж ажилла нэгээс тэгэж байна. Тэгэхээр За эсвэл эхнийхээ дууг сонсож байхдаа хоёр дахь дуугаа бодоод болох уу? Эхнийхээ дууг сонсож байхдаа хоёр дахь дуугаа бодоод болох уу? За тэгье. За хоёр дахь дуу нь таны дуртай дуу байх хэвээр. За хоёлаа яг одоо утсаа барьж аваад аяа дуугаа хүлээж авах сонсъё. За барьж. Халирн халирн туулдаг чиг гэлээ хайраар зөөлрдөг хорвоо шүүдээ хайрлан хайрлан амьдрандаа харанхуйг гүйгүүлсээ дүүтэй юм чиндээ Дүүлэн дүүлэн нислээ чиг гэлээ Дүүгийнхээ хараасал холцсонгүй дээ Дүүрэн дүүрэн амьдрандаа Дүнсийг үүд би нотогтай юм чиндээ Хагийн урсгач сарнах бидэд Хүний дээд
байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ. Халуухан зүрхэнд дүүмийн нялхаараа ингүй зөөлөн айлтай юмсан ээжийнхээ хайрыг өгсөн юм чиндээ. Хүүхэд насныг энэ хүн дурсамжи агийн усгад сарлах бидлээ. Хүний дээдэд байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ. Хүүхэд насныг энэ хүн дурсамжи агийн усгад сарлах бидлээ. Бахар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ. Ээж аавын эрдэнэ олж энэ орчлон хорвоо дээр мэндэлсэн хамгаас сэрхэмсэг хайр тайдуудэ нартад мэндэлсэн баяр төдрийн мэндийг хүргэе. Мөрөөдөл сүлсэн харинд цэцэг болон ургаж мөнх настай бурхтынхан ингэрт нэлх эрхэлгээр хорвоод ирсэн чаргалтын өдрөө хайртай дүүмийн сайхан дэмдэглээрэ хүсэл мөрөөдлийнхөө зөв тэмүүлж ява амьдралын замбуртан үргэлж дардам байх болтугай. Амьдралыг хайраар гоёж ирсэн энэ өдрөө сайхан тэмдэглэн өнгөрүүлээрэ гээд өнөөдөр хорвоод мөндэлсэн баярт өдрөнд дохоож ява алс холын Швейцар улсад сууга хайртай дүү Минжмада төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж хайртай эгч Янжма аав намжилд оржуулоод ахトゥун гасан зориулсан хүндэтгэлийг уламжлан хүргэж байгаа. Ингээд хоёр дахь дууны сонголтыг төрсөн өдрийнхээ эзнээс давлан асууя. Байна уу? Аа байна. За та хоёр дахь дууга бодод олцсон уу? За яаж сонгоод байна би. Тэ өнөө нэг Москва-санаад нэгэн жахан хэнгэл байсан. Тэг бэнэ бэр Москвийн тухайд яхан смаас нэгча. Мардаг монгол яроо гэдэг. За. За дэгэл энэ хүрм бүтээлэг танд уламжлан хүргэж өгье. Та утсаа барьж байгаа. Айдаваа хүлээгэн сонсороо. За. За. Айдаваа.
гарлаг Монгол ороо нас саран амьдрах нутаг намайг түсэн ээжи номон сурахсан байш ертөнцийн үзэгсэн гоо ирээдээр учрсан нутаг юрдөөч мартышгүй үлгий юугаар цойш би эрдэн Тодошгүй олдон малтай Өрдийн түүхэнд нэртэй Уламжилт Монгол ороон Хүрсэн дээр чинь би төрсөн Хүрд заяа гэж бахархдаа Хүнээ сайхан охор носч Хайгүй дүү гэж боцдоо шинсэн охин өр хорвоо ертөнцийн шаргал бүхнийг сэтгэлд минь ургуулж хоншдох амьдралын минь туршил өргөлж гараас минь натгах гайхамшиг нэ алс холын нутагт би яасан бодож зорсон зориг бүхнийх нь оргилд нь дөрүүлж яваарэ чамдаа чамдаа хязгааргүй хайртай юм шүү өргөлж нэмсгэл тодруулж өргөл сэтгэлдээ аз жаргалыг мэдэрч яваарэ хариулсад биесэн бодож яваарэ гэд Алс холын шивцар улсада суугаа хайртай дүү, хайртай охин Минжмада төрсөн өдрийн баярын мэндийг хүргэж хайртай эгч Янжма аав намжилд орж болон ахтун расан зориулж байгаа хүндэтгэлийг бидний их уламжлал хүргэлээ. Ингээд Минжма эгчтэй иргэн холбогдъё байна уу? Сайн. За тэгэхээр хайртай эгчийнхэн зүгээс болоод хамгаас хайртай ааваас нь ахтун расан зориулж байгаа хүндэтгэлийг бидний их уламжлал хүргэлээ. Энэ орчлонгийн дуу моёнг олж хорвоод ирсэн баярын билгийг танд зориулсан яг одоо аав нь их чинь болоо ахトゥу нар нь биднийг чих тавин сонсож байна тэдэндээ юу гэж хэлмээр байна та
маш их баярлаа танартай. Аа их ах дүүнэр бүгдийг нь хамаатай болон бүгдийн хайртай шүү гэж хэлж байна. За. Маш их баярлаа. За тэгээ таны төлөвлөсөн ажил үйлсний хамжилтыг хүсье. Алсыг зорсон үйлс бүхэн чинь үргэлж бүтэмжтэй байх бол тухай. Аав, ихч, ах дүүнэрийн залбирал үргэлж замыг танд итгэж байг. Амьдрал дэрсэн гэгээ мэдрэө хизээч мартааргүй сайхан дэмдэглээрэй та. Аа, баярлаа. За. Танаа радиогийн хамт олон хүмүүсийн баярлаа. Маш их баярлаа. За, гэлалаа. За, та өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяр та. Айтта танд баярлалаа. Өдрийн сайхан өнгөрүүлээрэй. Баяр та. За, баяр та. Их Монгол FM 99.7 хэрэн цагт бид Швейцар улсад суугаад за Минжматайгаа ийхүү холбогдож хайртай эгч Янжма болон аав намжилт орж мөн ах дүүнээс нь зориулж байгаа хүндэтгэлийг хүргэлээ. Удаах үрэн тасаж амьдралын бас нэгэн жаргалтай агшиныг мэдэрч суусан хайртай аав намжилт орчт нь үрэн тэгэрч алтраан бас хойсон гэгийн өдрийн мэндийг хүргэе. Эгч Янжмад нь болоод ах дүүнэрт нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхний дэдийг хүсье. Санан санан хүлээж суугаа сайхан үртэйгээ эрхэм дүүтэйгээ удахгүй уулзахын бэлэгтэй ирүүлгийг хүргэе. Их Монгол радиогоор дамжуулан таа ч бас хамгийн дотны хүмүүндээ чин сэтгэлийн үгтэй хайрын билег илгээхийг хүсвэл Их Монгол радиогийн 88.55 36 дугаарт холбогдорой. 88.55 36.